Чөлөөт нислэгийн 2012 оны Аз твийн аварга шалгаруулах анхны тэмцээнийг зохион байгуулсан туршлагатай тулгуурлан Монголын агаарын спортын холбоо, Монголын нисэх загварын спортын нийгэмлэг, Дэлхийн агаарын спортын холбоотой хамтран энэ жил хоёр дахь удаага энэхүү тэмцээнийг зохион байгууллаа. Чөлөөт нислэгийн F1A, F1B, F1C төрлөөр манай оронд хоёр дахь удаага зохион байгуулсан тэмцээнээс бид энэхүү нэвтрүүлгээ бэлтгэлээ. Чөлөөт нислэгийн 2014 оны Аз далайн орнуудын аварга шалгаруулах тэмцээний 3 дахь өдөр. Энэ өдөр F1C буюу хугацаат нислэгийн загварын тамирчид аваргаа тодруулна. Энэ жилийн хугацаат нислэгийн ганцаарчилсан төрөлд олон улсын хэмжээний мастер Хишигбат тэргүүтэй Монголын 3 тамирчин, Австралийн Терри Бонд, Рой Саммерс банаар, Хятадын Гао Ян, Дон Чун Лай мөн 2012 оны Аз твийн аварга олон улсын хэмжээний мастер Эрдэнэбат урилгаар ингээд нийт 9 тамирчин өрсөлдөхөөр болжээ. Харин багийн төрөлд Хятад, Монгол, Австралийн тамирчид өрсөлдөхөөр мэдүүлгээ өгсөн байна. Чөлөөт нислэгийн F1C ангилал буюу хугацаат нислэгийн загвар нь дотоод шаталтын хөдөлгүүртэйгээр онцлог. Жин нь 750 граммаас доошгүй жинтэй байна. Далавчны далайц нь хамгийн ихтэй 2 м 50 см байдаг байна. Олон улсын хэмжээний мастер Хишигбат нислэгт бэлдэж байгаа байдал харагдаж байна. Цагийн механизм шалгаж байна. Стабилизатор шалгаж байна. Загварын моторт түлш шахаж өгж байгаа байдал цэнэглэгдлээ. Шүүгч загварыг шалгаж байгаа байдал биднэрт харагдаж байна. За энэ загварын хөтөлбөрийг бол 45 градусын налуутай байрлаж байгаа цахилгаан хөтөлбөрт стартёрт асаадаг. Хөтөлбөрөөр тохиргоо хийж байна. Хонгоц өндрөө авлаа. Хөдөлгүүр унтарсан. Далавч дэлгэдлээ. Одоо планерт хийж байна. Хилийн халин нисэж байгаа байдал. Агаарт хөдөлгүүр нь асаад тамирчны гараас гарсан тохиолдолд 5 секунд ажиллаад хөдөлгүүр маань унтарна. Хөдөлгүүр унтрахад механизмуудын тусламжтайгаар докторжуулагч ажиллаж онгоцыг хэвтэй байдалд шилжүүлдэг агаарт. Ингээд онгоц хэвтэй байдалд шилжээд цаашаа өөрийнхөө авсан хурдтгалын нөлөөллөөр хилийн хайлан 2 минут 59 секунд одоо орчимд нисч буудаг. Энийг бол шүүгч нар бол моторын ажиллагаатай үеийг хэмжиж авна. Хэрвээ мотор 5 секунднээс илүү ниссэн тохиолдолд уг нислэгийг бол давтан үйлдүүлнэ. Хоёр дахь тохиолдолд хэрвээ тамирчин 5 секунднээс илүү хугацаагаар мотор ажиллавал хасагдах журамтай байдаг. Өнөөдөр бол тэмцээнд оролж байгаа бүх тамирчид 4 секунд дойл нь болохоор зэрэг одоо 60-аас 70 дойлтой ингэж оролцож байна. Тамирчид бол бэлтгэдээ маш сайн хангасан байна. Тэмцээний эхний даваа буюу 1-р даваа бол 4 минут үргэлжилдэг. Босод үлдсэн 6 даваа нь бол 3 минутын хугацаатаагаар үргэлжилдэг. Одоо 1960-70-80 онд бол одоогийн яг миний үеийн одоо 40-50 настангууд бол тэр үед бол хүүхдүүд олон улсын тэмцээнүүдэд бас оролцож байсан учраас эргээд бол одоо бид нар энэ төрлийг Монголд хүүхд залуучуудын дунд хөгжүүлэхэд бол нэлээд хүч хийж сүүл 2005 оноос хойш бол ахин сэргээсэн. Ингээд бас хүүхд байгаасаа хичээлж
бас бусад орнуудын туршлагыг судалж явж ясны үндсэн дээр бол одоо Монгол улсад нисэх загвар бол сүүлийн хэдэн жил маш хурдтай одоо өндөр хөгжсөн. За энд бол Японы тамирчид, ялангуяа Японы дэлхийн аварга одоо Шигеру Канегава одоо энд ерөнхий шүүгчээр ажиллаж байгаа. За мөн Оросын холбооны улсын одоо тамирчид бол үнэлж оршгүй одоо тус технологи одоо ур чадварыг бас Монголын тамирчид бол суулгасан байгаа. Ингээд нэг мэдэхэд бол одоо Монголын тамирчид бол дэлхийн төвшөнд бол аль хэзээ хүрсэн. За манайхыг бол одоо ихэнх орны тамирчид бол аль ч төрөлд ер нь мэддэг. За Монголын тамирчдын хувьд яг дэлхийн чансаатай тэмцээнд бол орж эхэлснээс хойш нэг их удаагүй байгаа ч гэсэн маш богино хугацаанд маш их ур чадвар нь өсөж байгаа. Тэгээд бас тэрэнд нэг нөлөөлж байгаа бас нэг гол зүйл нь бол мэдээж Монголын сайхан тал гэдэг энэ талбай байх гэж бодож байна. Ер нь бол жилээс жилд маш чадвар нь маш их өсөж байгаа Монголын тамирчид. Сул явуулт. Сул энэ шүү дээ. Наад чинь. Одоо инерцээр явах хугацаанд ихтчихэд байгаа байхгүй. Одоо энэ эслишгм их байх чинь нураад ирэхэд баант ажиллах байхгүй. Сая бүр зориуд ирсгцэн шүү дээ. 2 хэд болчихсон. Сая бүр 7:29 дээр ажиллаж байна. Тэгэхээр чи яг мөн байна. Би буруу юуг нь ганаа дээр Бүгд найрамд гарчилсан Солонгос ард улсын тамирчдын тэмцээн өчигдөр дууссан тул энэ өдөр тэдний хувьд туршлага судлах, шин техниктэй танилцаж, ур чадвараа ахиулах зорилгоор тэмцээний талбайд орон орны тамирчдын загваруудтай танилцаад завгүй явна. Өмнө хэлж байсанчлан арчилсан Солонгосын тамирчид загваруудаа бүгдийг өөрсдийн гараар уралдаг учраас зарим талаараа шин технологиудаас хоцордог сул талтай. Гэвч тэд чөлөөт нислэгийн төрөлд шаггүй өрсөлдөгчд байдаг. Энэ байр сууриа хадгалахын тулд олон улсын тэмцээнүүдээс өөрсдөө туршлага хуримтлуулж чадвараа ахиулахын зэрэгцээ шин технологиудыг биечлэн сонирхож хийсэн арга барилтай нарийн танилцаж хэрхэн өөрсдийнхөөрөө бүтээж болохыг хичээнгүйлэн судална. Өөрсдийнхөө тухай яриад байхгүй тэр бүхэл нэвтрүүлэгт ярилцлага өгөх тун дургүй тамирчдын баг бүрэлдэхүүний тухай бид тодорхой мэдээлэл авч чадаагүй. Гэхдээ тэдний дунд загвар зохион бүтээгч инженер, технологи судлаач гээд нарийн мэргэжлийн тамирчид яваа нэлд. Өндөр зэрэглэлтэй тамирчдын тоонд зүй ёсоор багтаж байгаа хятадын баг тамирчдын онгоцны загварын ур хийц, эд ангиуд, материалуудтай тэд багаараа танилцаж байна. Нүдэрээ үзэж гараараа барьсан шилдэг загварын энэ онгоцнуудыг дараа жил арчилсан Солонгосын тамирчид эх орондоо хийж дэлхийн аваргын тэмцээнд өрсөлдөхөөр ирнэ гэж хашир туршлагатай тамирчид хоорондоо ярилцаж байлаа. Аз далайн орнуудын аврах шалгаруулах чөлөөт нислэгийн загварын тэмцээнд хүчтэй өрсөлдөгч байж чадсан Хятад улсын баг тамирчдыг 2012 оны Аз твийн аврах тамирчин Зао Жинью ахлаж ирсэн байна. Бүх Хятадын нисэх загварын нийгэмлэгээс энэ удаагийн тэмцээнд Жансу, Бээжин, Шинжин зэрэг 6 мужийн шилдэг тамирчдаас бүрдсэн 14 хүний бүрэлдэхүүнтэй томоохон багийг ирүүлсэн нь мөн л эх жилийн дэлхийн аваргын тэмцээнд бэлтгэх зорилготой. Манай тамирчид энэ жилийн тэмцээнд амжилттай сайхан өрсөлдлөө. Нисэх загварын спорт манай Хятад улсад залуусын спорт болон хөгжиж ирсэн. Гэхдээ сүүлийн жилүүдэд миний насны ахмадууд олноороо сонирхон хичээлж байгаа. Гэхдээ л Монгол улстай харьцуулахад энэ спортоор сонирхон хичээлэхсдийн тоо харьцангуй цөөн санагдлаа. Ийм сайхан нислэгийн талбайтай Монгол орны хувьд дэлхийд өрсөлдөх шилдэг тамирчдыг бэлтгэх хамгийн чухал нөхцөл нь болдог байхаа гэж бодож байна. Хятадын баг тамирчид одоогийн байдлаар резин хөдөлгөөрт загварын төрөлд багаараа хүрэл медалийн эзэд болсны зэрэгцээ. Монголын цом дэлхийн цомын тэмцээнээс 2 мянган медаль хүртээд байна.
Манай Хятад улсын тамирчид F1B, F1G төрлөөс бусад бүх төрлүүдэд амжилттай сайхан оролцдог. Миний бодлоор энэ удаагийн тэмцээнд Австралийн баг тамирчид үнэхээр сайхан өрсөлдлөө. Гэхдээ Монголын тамирчдын богино хугацаанд өсөж байгаа ур чадварыг бид бас багтан харж байна. Монгол тамирчдаас сурах мэдэх зүйл олон байлаа. Олон улсын 1-р зэрэглэлийн энэ тэмцээнийг бас амжилттай сайхан зохион байгуулж байгаад талархаж байна. Ирэх жилийн дэлхийн аваргын тэмцээний өмнөх бэлтгэлд бол бидний хувьд энэ удаагийн тэмцээн сургамжтай, бас амжилтаар дүүрэн сайхан тэмцээн боллоо. Австралийн Перри 2.8. Австралийн Роу 250. 2.50. Гуаян 3 минут. Заужен 2.59. Дончим анлай 2 минут 25. Ядос. Ийхүү чөлөөт нислэгийн F1C буюу хугацаат нислэгийн төрөлд Монголын тамирчин олон улсын хэмжээний мастер Батүс, олон улсын хэмжээний мастер Хишиг Батнаар үндсэн 7 үеийн нийлбэр дүнгээр 1320 минут нисэж даалгавраа амжилттай гүйцэтгснээр нэмэлт үе буюу шигшээ нислэгт ур чадвараа сорж 5 минут нислэг үйлдэхээр бэлтгэж байна. 1-р флай 6-0 эхэлнэ. За. Тур үргэлжлэх хугацаа 10 минут. Нислэг үргэлжлэх хугацаа 5 минут. Ойлгосон тий? За. Богино 1-р гараа. За, чи хоёр. Хоёр тамирчны хувьд ур чадвар үзүүлсэн амжилтаараа энэ тэнцвэрхэн өрсөлдөгчд. Гэхдээ ялагч нь цор ганц тул эдний хинэж аваргын цамыг авах өндөр магадлалтай. Захич машина. Нисэх загварын спортын тамирчдыг агаар эзэмшигчид гэх юм бэ. Спортын бусад төрлүүдээс илүү их төвчээр, тэсвэр, хадуужил, холч ухаан, торгон мэдрэмж шаарддагаараа энэ спорт онцлогтой. Туйлын зөв ганц хэмжээсээр агаарын урсгалын чигийг мэдэрч загвараа хөөргөн гэдэг тамирчдын хувьд хамгийн нарийн ур чадвар шаардсан ажил. Манай тамирчдын хувьд Украин, Аргентин, Францад болсон дэлхийн аварга шалгаруулах тэмцээн, мөн дэлхийн цомын цуврал тэмцээнүүдэд тогтмол амжилтаа оролцож байгаа нь Монголын нисэх загварын спортын хөгжилд оруулж байгаа үнэлж баршгүй хувь нэмэр юм. За буучлаа. Сэтгэл хүртэл нислээ. Хугацаагаа бүгдийг хийлээ авлаа. Хүрлээ. Хангалттай, үнэхээр хангалттай. Энэ бол буст. Тэгэхэд урд нь энийг давтчихсан үгүй юу? Рекорд үгүй үгүй. Урд нь өшөө өндөр оноо авч исэн. Тэр тэмцээнд арай бага байранд орж исэн. Яг би
Мят хувьцат компани агаарын хөлгийн засвар үйлчилгээний газар ажилладаг. Тэгэхээр загвартайгаа бас ойрхон. Моторын тусламжтайгаар газраас агаарт 50 м-ээс дээш өндөрт гараад ямар нэг хөдөлгүүрийн удирдлаггүйгээр зөвхөн далавчны хүчээр чөлөөт нислэг хийнэ. Чөлөөт нислэг хийж байгаа загвар нь аэродинамикийн нислэгийн нөхцлүүдийг хангасан байхын хамт онгоцыг хийсэн хийц технологи, сайн материалаас бүтсэн байдал. Сүүлийн үед нисэх загварын чөлөөт нислэгт хэрэглэж байгаа механик төхөөрөмжүүдийг хэрхэн яаж ашиглан өндөрөөс өндөрт гаргаж байгаа ур чадвар гэд бүх нөхцөл бүрдсэн үед амжилт гаргах боломж нэгддэг. Өрсөлдөгч мундаг байлгүй яах вэ? Өрсөлдөгч сая яг энэ Азийн аваргын тэмцээний өмнө олон улсын цом Mongolian Cup олон улсын цомын тэмцээн болоход авраг болсон юм шүү дээ. Тэгэхээр тийм аврагтай өрсөлдөнө гэдэг чинь бас чанга штэ хэцүү. Яг нисэх гэж яхад бол ерөөс юм боддгоо. Зөвхөн модель зөв нисэх нь салхиа мэдэрнэ. Энэ салхианаас салхилж байна. Энэ салхины аль хавцаа модель авч тавих уу. Тэрнээс болоод нислэгийн явц чинь цаашаа үргэлжилдэг байхгүй. Буур салт яг чигээрээ гарлаа гэхэд чигээрээ гараад зөв байх юм бол яг чигээрээ гаргаад буцаад өнөөдөр харж байгаа баста тийм тэмцэн дээр муу амжилттай зөндөө. Тэр яг салхиа мэдрэх ёстой л. Агаарын урсгалууд байгаа дулаан хүүтэй аль талд нь явж байна, ийшээ явж байна, тийшээ явж байна. Бүгдийг нь мэдрээл модельтойгоо мэдэрнэ, агаартайгаа мэдэрнэ. Тиймэрхүү юм бат. Тэрс өөр юм ерөөс утгагүй. Өөрөөс юу ч утгагүй. Нэг л амтанд нь орчхол салахын аргагүй сайхан спорт бол яах аргагүй нисэх загварын спорт. Байгалийн сайханд тал газар хичээлнэ. Өглөө эрт цэнгэг агаарт шуудтай хамт онгоцоо нисгэх шиг сайхан мэдрэмж тэдэнд өгөө. Мөн оюун ухааныг асар их хөгжүүлнэ. Яавал удаан нисэх боломж байгаа бол гэд түүнээ шимтэн судалж туршина. Аз далайн орнуудын аврах шалгаруулах тэмцээн амжилттай өндөрлсөний дараа Монголын нисэх загварын хөгжилд хувь нэмрээ оруулж яваа дэлхийн аврах тамирчин, дэлхийн агаарын спортын холбооны шүүгч ноён Шигури Канигава Монголын нисэх загварын спортын тамирчдад чөлөөт нислэгийн нэгэн шинэ төрлийн загварыг танилцууллаа. Ноён Канигавагийн танилцуулсан онгоц нь резийн дотоод шаталтын хөдөлгүүр эсвэл татлаг уяаны аль аль нь биш. Зөвхөн дэлхийн саранзан орны үйлчлэлээр ажиллах автомат саранзан залуур бүхий загвар байлаа. Өндөрлөг газар дээрээс нисэхдээ агаарт хамгийн удаан хөөрснөөрөө амжилтаа тодорхойлдог. Ийм төрлөөр голцоо эмэгтэй тамирчид хичээллэж дэлхийд амжилтаа өрсөлдөг тухайн мөнгө тэр ярьж байлаа. Өргөн уудам тэгштал цаг агаарын тааламжтай нөхцөлд нийцэх нэгэн шин загвар инхүү Монголын хөх тэнгэрт анх удаа амжилтаа хөөрлөө. Ийхүү Монголын баг дэлхийн агаарын спортын холбооны өмнө хүлээсэн үүргээ нэр төртэй биелүүлж Аз далайн орнуудын аврах шалгаруулах чөлөөт нислэгийн тэмцээнийг эх орондоо амжилттай зохион байгуулж Монголын хөх тэнгэрт ор 6 орны шилдэг тамирчид аваргуудаа тодрууллаа. Монголын цом дэлхийн цомын тэмцээн Аз далайн орнуудын аврах шалгаруулах чөлөөт нислэгийн тэмцээн Монгол улсын нэрийн хуудас болсон миксмен тэмцээнүүдийн ялагчдад шагнал гардуулах ёслол үндэсний соёл амралтын хүрээлэнд болсон юм. Энэ жилийн өсвөр үеийн дэлхийн цомын тэмцээнд Хинтээ, Баян-Онгор, Архангай, Улаанбаатар хотын хүүхдүүд амжилтаа өрсөлдлөө. F1 ээж гэдэг төрөл амжилт гаргасан 1-р анд орж. Нөө агаарт нисэх нь гоё хараг. Тэгээд нөө их хүч хөдөлмөр шаарддаг болохоор. F1 G дээр нь төрүүлж F1 H дээр нь 3 дугаар яриг эзлээ. Одоо миний хийсэн онгоц агаарт нисэж явахыг харахад бол тэмч гоё. Маш гоё. Монголын цом дэлхийн цомын тэмцээнд F1A ангиллын ганцаарчлсан төрөлд Монголын тамирчин Амар Түшин Төмөр нар 1-2 дугаар байр, Бүгд найрамд харьцуулсан Солонгос ард улсын тамирчин 3 дугаар байрт, харин багийн амжилтаар Амар Түшин ахлагчтай баг 1 дугаар байр, Бүгд найрамд харьцуулсан Солонгос улсын баг 2 дугаар байр, Бат Сүх ахлагчтай Монголын баг 3 дугаар байр эзэллээ.
Дэлхийн цамын F1B ангиллалд ганцаарчилсан төрөл олон улсын хэмжээний мастер гонгор 1-р байр, Японы тамирчин Рой Кавай 2-р байрт, олон улсын хэмжээний мастер солонго 3-р байр эзэлсэн бол энэ төрөлд багийн амжилтаар гонгор ахлагчтай Монголын баг 1-р байр, Бат зориг ахлагчтай баг 2-р байр, 3-р байранд Вин Морган ахлагчтай Австралийн баг тус цам өргөмжлийн эзэд боллоо. Чөлөөт нислэгийн F1C ангиллалд олон улсын хэмжээний мастер Бат төгс 1-р байр, Хятадын тамирчин Зао Жинью 2-р байранд, 3-р байранд олон улсын хэмжээний мастер Хишиг Батнаар тус орсон бол багийн амжилтаар Бат төгс ахлагчтай Монголын баг 1-р байр, 2-р байранд Хятадын баг тамирчид, 3-р байранд ганц тулга ахлагчтай Монголын баг тамирчид F1C төрөлд тус амжилт үзүүллээ. Чөлөөт нислэгийн дэлхийн цамын F1H төрөлд бүгд найрамд харчилсан Солонгос ард улсын тамирчид 1-2 дугаар байр эзэлсэн бол Австралийн тамирчин 3 дугаар байранд, харин F1G ангиллал бүгд найрамд харчилсан Солонгос ард улсын тамирчид 1-2 3 дугаар байрыг эзэлжээ. Аз далайн орнуудын аврах шалгаруулах чөлөөт нислэгийн тэмцээний F1A ангиллын ганцаарчилсан төрөл олон улсын хэмжээний мастер Аз ТV-ийн аврах тамирчин ганц зэрэг амжилтаа баттгаж алтан медаль Аз ТV-ийн аврагын шилжин явах цамын эзэн болсон бол F1A ангиллалд багийн амжилтаар амар төвшин ахлагчтай Монголын баг тамирчид алтан медаль цамыг гардан авсан бол бүгд найрамд харчилсан Солонгос ард улсын баг тамирчид Гаоян ахлагчтай Хятадын баг тамирчид тус хүрэл мөнгөн медалийн эзэд болсон юм. Аз далайн орнуудын аврах шалгаруулах чөлөөт нислэгийн тэмцээний F1B ангиллын ганцаарчилсан төрөлд олон улсын хэмжээний мастер гонгор алтан медаль Аз ТV-ийн аврагын шилжин явах цамын эзнэр, мөнгөн медалийг олон улсын хэмжээний мастер солонго, хүрэл медалийг Австралийн тамирчин Вин Мичел нар хүртлээ. Энэ ангиллалд багийн амжилтаар олон улсын хэмжээний мастер солонго ахлагчтай Монголын баг алтан медаль хүртсэн бол Австралийн баг бүгд найрамд харчилсан Солонгос ард улсын баг тамирчид тус мөнгө хүрэл медалийн эзэд болсон юм. Аз далайн орнуудын аврах шалгаруулах чөлөөт нислэгийн тэмцээний F1C ангиллын ганцаарчилсан төрөл олон улсын хэмжээний мастер Хишиг Бат алтан медаль Аз ТV-ийн аврагын шилжин явах цам мөнгөн медалийг олон улсын хэмжээний мастер Бат төгс хүрэл медалийг Хятадын тамирчин тус хүртсэн бол энэ төрлийн багийн амжилтаар Хятадын баг Азийн аврагын алтан медаль цамын эзнэр, харин Хишиг Бат ахлагчтай Монголын баг тамирчид мөнгөн медаль Австралийн баг хүрэл медалийн эзнэр тус тодорсон. Ийхүү Монголын баг тамирчид 2014 оны Аз далайн орнуудын аврах шалгаруулах чөлөөт нислэгийн тэмцээний 6 алтан медалийн 5-ыг эх орондоо авчирсан амжилтаар энэ удаагийн тэмцээнийг өндөрлөлөө. Дараа жилийн шигшээ баг энэ бүрэлдэхүүнээр орно. Ягаад тэгэхээр бид нар 2 жилийн өмнө шигшээ багыг шалгаруулсан. Нэгдүгээр нь Азийн аврагт нэг баг бүрэн бэлтгэлтэй орох зорилготой. Дараа нь энэ Азийн аврагт орцсон туршлагатай тамирчтай бас дэлхийн аврагт сойхийн бодолтой бас тэгээд ямар ч гэсэн 2 жилийн хугацаагаар шигшээ багийнхаа тамирчдыг авсан. Би энэхүү тэмцээнд оролцсон хүн болгонд мөн зэрэгэлдээ хурш улс орнуудынхаа нийт хүмүүсийг 2015 онд Монгол улсад болох Дэлхийн агаарын спортын холбооны дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд хүрэлцэн ирэхийг албан ёсоор урьж байна. оны 4-р сард Швейцарын Луизиана хотод болсон Дэлхийн агаарын спортын холбооны хурлын үеэр Серб, Монгол, Итали улсууд 2015 оны Дэлхийн аврах шалгаруулах тэмцээнийг зохион байгуулах эрхийн төлөө өрсөлдөж, Монгол улс 60% саналаар Итали, Сербийг ялж нэр хүндтэй энэхүү тэмцээнийг эх орондоо зохион байгуулах эрхийг авч чадсан юм. За Монгол орны давуу тал юу байсан бэ гэвэл тэр санал хураалтан дээр ажиглагдж байхад Монголыг бол одоо өргөн удам тал нутагтаа одоо тийм их тэгшхэн одоо тийм тал газар гэдэг ойлголт бол Европын болон одоо Америк ТV болон Азийн орнуудад бол нэлээдүүд нь бол байсан. Түүнээс гадна одоо Аз ТV ер нь анхудаа зохион байгуулах эрхийг өгье гэж одоо бас дэлхийн холбооч үзсэн байж магадгүй.
энэ нисэх загварын спортын хөгжил манай тамирчдын гаргаж байгаа амжилтыг бас тодорхой хэмжээгээр үнэлж дүгнж бид нарт ийм эрх олгосон болов уу гэж ойлгож байгаа. Байгаль, оюун ухаан, бие бэлтрийн 3 шүтэлцэн дээр бий болдог энэхүү өвөрмөц спортын төрлийг Монгол улсад хөгжүүлэхэд цаашлаад эх орныхоо нэрийг дэлхийн тавцанд дуурсгахад монголчууд, монгол хүн оюун ухааны өндөр чадамжтай үгээр биш, үйлдэлээр илэрхийлэхэд 2015 оны дэлхийн аваргын тэмцээн нэг талаар батлан харуулах учиртай. За миний ер нь мэдж байгаагаар бол Монгол улсад бол даамны дэлхийн аварга шалгаруулах тэмцээн, бодибилдингийн дэлхийн аварга шалгаруулах 2 тэмцээнд болж исэн. За ер нь баг 3 дахь нь бол энэ нисэх загварын төрлөөр дэлхийн аварга шалгаруулах тэмцээн. За Монголд бусад одоо болж байгаа тэмцээнүүд бол дэлхийн цомын аварга шалгаруулах буюу 2 дугаар английн тэмцээнүүд бол байдаг. За дэлхийн аварга шалгаруулах тэмцээнийг бол одоо ерөнхий сайдын ивэлдор бол ихэнх орнууд бол явуулдаг. За энд салбарын яамд бол их чухал оролцоотой байдаг. Яагаад тэгэхээр одоо 50-ад орны 800-аас одоо 1000 орчим тамирчид тэр тамирчдыг дагалдаад бол маш олон одоо гэр бүлийн хүмүүс, үзэгчид, дэмжигчид бол ирдэг. За маш олон хэвлэл мэдээллийн хүмүүс бол ирдэг. За Евро спорт болон дэлхийн том спортын одоо мэдээллийн хэрэгслүүдээр бол энийг дамжуулдаг учраас Монгол улсын засгийн газар бол энд нэлээ одоо анхаарах бол юм шаардлага болоо. Энэ талаар ч гэсэн одоо ерөнхий сайд Алтай хоёрыг боловсрол шинжилгээ ухааны яамны сайд одоо Ган Төмөр одоо нар энэ талд бол их онцгой анхаарч бид нартай уулзаж бүхэл талаар дэмжиж туслахаа бол одоо илэрхийлсэн байгаа. Тэгээд энэ тэмцээний яг зохион байгуулах хороог бол боловсрол шинжилгээ ухааны яамны сайд Ган Төмөр сайд ахлахаар одоо өөрөө бол зөвшөөрсөн. Та энэ талаар бол эхний бэлтгэл ажлууд бол одоо хийгдэх шатанда байгаа. Чөлөөт нислэгийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд 5 твийн шилдэг тамирчид шигшээ баг бүрдүүлэн ирж оролцсон. Бидэнд энэ спортын гайхамшигыг бас амжилтыг авчрах өргөн уудам талнуудаг цаг агаарын тааламжтай нөхцөл давуу тал болох хэдий ч бүгд нийтээрээ нэгэн зөвд хөдлөх, тамирчдаа дэмжих, их хүчийг хоригдлуулах хугацааг тоолбол ердөө 353 хоног үлдээд байна. Бэлтгэл ажлын хувьд бол үнэхээр бас ярихад хэцүүлтэй. Одоо бид нар бол нэг юм 10-ын дотор тоотой улсуудад те одоо нэг 60-аад хүнд бол ингээд үйлчлэх одоо хүчин чадал одоо энэ бас шүүгч нар маань тоног төхөөрөмж хэрэглэн л дээ те дууран секундмээр сандал ширээнээс хүцүүлэл те. Тэгэхээр манай байгууллагын хувьд бол нэг тийм нэг тэмцээнд бол үйлчлэхэд чадвартай бэлэн байдаг. Тэгэхээр одоо бид нар үүрэг хүлээгээд яачихсан авчихсан одоо 50 улс ирэхээр бас яах вэ гэдээ бас жаахан бодох санах одоо юмнууд байгаа. Мэдээж ирэг энэ бол одоо Монголын сурчлах аягүй том боломж гэж бид нар өөрсдөө харж байгаа. Тэр олон хүн ирнэ гэдэг бол үнэхээр Монголын сурчлах их том боломж. Тийм учраас бид нар энэ зохион байгуулалтын өндөр хэмжээнд зохион байгуулахын төлөө ер нь одоо ажиллаад бараг жил болж байна. Комисс байгуулсан ажиллаж байгаа. Тэгээд энэ дэлгэцийг ашиглаад ч гэсэн одоо туслах дэмжих хүмүүс маань хандаараа бүгдээрээ хамтарч одоо Монгол улсынхаа нэрийг бас олон улсын хүмүүсийн өмнө гаргая гэж бас уриалга хэлье. Хүн бүрийн бодол санааны хүнд оршин байдаг нис хүслийн биелэл хүртэлх нэгэн орон зайг эзлэн үүсэж, хөгжиж, дэлгэрч ирсэн гайхалтай сонирхлын нэг нисэх загварын оюунлаг спортоор Монголын тамирчид төв дэлхийн хэмжээнд алдраад урсгасаар байна. Хүний сонирхол, шинжлэх ухаан спортын зааг дээр оршин тогтнож байдаг. Техник спортын төрөлд дэлхийн аваргын цолтой олон тамирчин төрөх боломжтой. Азийн аварга шалгаруулах тэмцээн ийхүү харуулж чадлаа. Энэ тэмцээнээс Монголын тамирчдын авсан алтан медалиуд эх жилийн дэлхийн аваргын тэмцээнийг эх орондоо амжилттай зохион байгуулах эрч хүчийг сэлбэж чадлаа. Эх жилийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн эх орны минь нэрийг эгэл жирийн монгол хүний оюун ухааны чадамжийг дэлхийд дуурсгах болдог.